Арай минь үзэгчдээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна. Эхний мэдээ. Илэг бүтэн Монгол хөтөлбөрийн 2 дугаар шат хэрэгжиж эхэлсэн. Энэ шатанд 16-аас 39 насны иргэд, за мөн 1 дугаар шатанд хамрагдаагүй 40-оос 65 насны үлдсэн иргэд өөрийн хүсэлтээр хамрагдах боломжтой маа. За тэгвэл аймгийн засаг даргын ээлжит 10 дугаар хуралдаанаар илэг бүтэн Монгол хөтөлбөрийн үйл явц хэрэгжилтийн талаар хэлэлцлээ. Тодорхойлбол их хэлний хэрэгжилт 2017 оны хөдөлмөр эрхлэлтийн хөтөлбөрүүдийн хэрэгжилт амьдрах орчноо сайжруулах, ахмад настай дэмжих жилийн 1 дугаар улирлын төлөвлөгөөний хэрэгжилтийн тухай, за засаг даргын тамгын газрын дотоод хяналтын журам, иргэний нийгмийн байгууллагын хамтран ажиллах төлөвлөгөө танилцуулах, за илэг бүтэн Монгол хөтөлбөр, халдварт өвчин судлал, сүрьегийн эрт илрүүлгийн явцын мэдээлэл зэрэг асуудлыг хэлэлцэн. Тэгвэл аймгийн эрүүл мэндийн газрын даргаас илэг бүтэн Монгол хөтөлбөрийн хэрэгжилтийн талаарх мэдээллийг авлаа. Тэгээ илэг бүтэн Монгол хөтөлбөр засгийн газраас батлагдан гарч аймгийн иржүүлэх ажлын одоо ажлын төлөвлөгөө гарч өнгөрсөн 17 оноос 1-р шатнд 40-оос 65 насны одоо энэ онд бол 18 онд бол 16-аас 39 насны юм хүчтэйгээр одоо хэрэгжихээр бол хэрэгжиж явж байна. Тэгээ сая одоо аймгийн засгийн зөвлөлийн хурал дээр бол өнгөрсөн одоо 40-оос 65 насны дунд одоо эртэлрүүлэг энэ илэрсэн өвчлөлийг эмчилгээнд хамруулах асуудал ямар үр дүнтэй, энэ илүүтэй хэлбэр ямар үр дүнтэй хэрэгжсэн байдаг асуудал сая засгийн зөвлөлийн хурлаар тайлагналаа. Ерөнхийдөө бас өнгөрсөн онд бас илүүтэй хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ бас тодорхой тулгымдсан бас хэрэгжүүлж байсан ажлууд тулгымдсан ажлууд гарч ирсэн. Энэ ажлыг бол бид нар бас энэ ондоо хэрэгжүүлэхдээ бас энэ хэрэгжүүлсэн ажлынхаа одоо тэр тулгымжийн астыг зас залруулж энэ онд яаж хэрэгжүүлэх вэ? Энэ дэжин тулгымцсан асуудыг шийдвэрлэх, орон нутгийн асуудыг шийдвэрлэх асуудлуудыг яа шийдвэрлэх асуудлуудаа сая застрын зөвлөлд орсон бас асуудлуудаа салаа тавилаа. За илэг бүтэн Монгол хөтөлбөрийн зорилго нь Монгол улсын хүн амын өвчлөл, нас баралтын тэргүүлэх шалтгааны нэг болж байгаа илэгний хатуурал, илэгний хавдрын өвчлөл, нас баралтыг бууруулах. За үүний тулд илэгний өвчний шалтгаан болсон илэгний вирусын халдварын тархалтыг хяналтанд авах явдал гэдгийг хэлж байна. За хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэхэд төр засаг, нийгмийн бүх салбар, төрийн бус байгууллага, иргэний оролцоо, санаачлаг, дэмжлэг, хамтын ажиллагаа зайлшгүй чухал болж байна гэдгийг хэлж байгаамаа. Энэ онд бол бид 18 онд бол 16-аас 39 насны нийт одоо манай аймгийн хэмжээд 53,500 орчим иргэн байгаа. Энэ насны зорилт насныхаа бидний нийт иргэдээ бол хурц үйлчлэхээс гадна мөн 65-аас дээш насны иргэдээ бол сайн дурын одоо өөрсдийн сайн дураар нь одоо эмчилгээ илрүүлэхт хамруулна. За мөн одоо өнгөрсөн онд нийт 16-аас 39 насны нийт 32,500 гаруй хамрагдах ёстой байсан. Өнөөдөр бол 19,000 хүн хамрагдсан байгаа. Үүний цаана үлдэж байгаа 13,000 орчим хүн одоо энэ онд мөн одоо үргэлжлүүлээд нийлүүлэлтийн хөтөлбөрийн өрөөнд ВЦ вирусын илрүүлэх шилжээнд хамруулна. Өвчтөе ВЦ-тэй илэрсэн хүмүүсийг одоо С-тэй илэрсэн иргэдээ идэвхжил тоолох шинжилгээнд хамруулах, идэвхжил тоолох шинжилгээнд хамруулаад эмчилгээнд орох шаардлагатай болдог тийм ээ. Үе шаттай одоо эмчилгээндээ хамруулад ингээ үр дүнгээ гаргах ийм л ажил. За илэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд үе шаттайгаар олон ажлуудыг хийн. За өргөс сумын эрүүл мэндийн төвд хийсэн шинжилгээгээр илэгний ВЦ вирусын халдвартай илэрсэн бол эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас итгэмжлэгдсэн лабораториудад вирус тоолох шинжилгээнд хамруулах юм байна. За мөн үс тоолох шинжилгээгээр вирусын архаг тээгч эмчилгээ хийх шаардлагатай иргэдийг хөнгөлөлтөө өнөр вирусын эсрэг эмчилгээнд хамруулж, илэгний архаг өвчтөе болон илэгний вирус тээгч хүмүүсийг эмчийн хяналтанд бүрэн хамруулж, шаардлагатай оншилгоо эмчилгээг зааврын дагуу хийх гээд олон ажлуудыг үе шаттайгаар зохион байгуулах юм а. Аймгийн онцгой комиссийн 9 дугаар хуралдаан боллоо. Энэ хуралдаанд аймгийн ус цагуур орчны шинжилгээний газраас цаг агаарын төлөв байдал, за цаг агаарт зориудаар нөлөөлж хур тундас нэмэгдүүлэх нөхцөл боломж, за мөн техник хэрэгслийн талаар асуудал орууллаа. Өнөөдрийн байдлаар хуурай шилт ихтэй, салхитай, дулаахан байгаа хэдий ч хөрс өнгнөөсөө 18-аас 20 см гиссэн байгаа юм байна. Хуурай шилт ихтэй байгаа учраас цаг агаарт зориудаар нөлөөлж хур тундас оруулах арга хэмжээг 4 сарын 1-ээс эхлүүлэх шийдвэр гарч бүх бичиг баримтууд гэрээ хэлэлцээр хийгдсэн байна. За энэ үйл ажиллагаанд зориулаад пуужингийн нөөцийг бол одоогийн байдлаар 33 ширхэг пуужинтай болсон байгаа. За манай аймгийн баруун талын 4 суванд бол газрын генератор гэдэг хөрөмж байрлуулсан байдаг. За тэднэрт ашиглах түлшний нөөц бол 16 ширхэг байгаа. За тэгээд харилцаа холбооны хэрэгсэл, машин тээвэр энэ юм бол үлдэхийг хангацсан байгаа. За машин тээврийн тухайд бол 2007 онд авсан
нэг фургон машинтай байдаг манайх. За энэ маань одоо илэгдэж хуучраад ер нь ажлын шаардлага хад хүндхэн болж байгаа. Гэхдээ яг одоо аймгийн онцгой комисс засаг даргын үзээс бол 15 16 онуудад ингээд ээж таатайгаар бас сэлбэг хэрэгсэлтэй тусалцаа үзүүлж хайрцгийн мотор, хороб, дөрвөн дугуй зэргээр бол тусалж дэмжсээр ирсэн. За одоо энэ гихтэр зэрэг урд хойдын хэлбэрүүд бол бас муудаад дуу тусмаас л гойждаг. Ер нь ажил гүйцэтгэхэд хүндхэн байдалтай байгаа. Тийм учраас энэ удаагийн аймгийн онцгой комиссийн хоролд бол програм машины урд хойдын хэлийг сэлбэг хэрэгслээр хангаж өгөх, шинжилж өгөх ийм өсөлт орууллаа. За нэг тодорхой хэмжээнд шийдвэрлэхээр ингэ шийдсэн бол батай байна. За аймгийн онцгой комиссийн хуралдаанаар гишүүд энэ асуудлын талаар газар тариалангийн бүс нутагт тариалан эрхлэх боломж нөхцөл хэрвээ. За энэ тал дээр хур тундас нэмэгдүүлэх арга хэмжээ авах хэрэгтэй гэсэн саналууд гаргасан байна. Мэдээллийн хөтөлбөртэй хамтаа үзэгчдтэй баярлалаа. Дараагийн мэдээ Mobicom хөвсгөл салбар хэрэглэгчдтэй зориулсан олон шинэ үйлчилгээ урамшуулал зарладаг байгаа. За тэгвэл энэ удаа хэрэглэгчдтэй зориулсан шинэ урамшуулал үйлчилгээний талаарх мэдээллийг хүргье. За Mobicom хөвсгөл салбараас яг удаа зарлагдж байгаа урамшууллын мэдээлэл танилцуулъя. 14-23 насны залуустай 99-тэй 85-85-аар эхэлсэн дугааруудаа 1000 төгрөгөөр 1000 нэгжтэй зарагдж байна. За мөн 0-14 насны хүүхдүүд маань ээж аав руу 14 нас хүртэл үнэгүй ярьдаг дугаараа төрсний гэрчлэгээд ээж аав нэрээд 3500-аар 99-тэй дугаараа сонголтоо хийгээд авах боломжтой байгаа. За манай дээр сартаа 34800 төгрөг төлөөд бүх сүлжээнд үнэгүй ярьдаг, сүлжээндээ мессеж үнэгүй бичдэг, интернет хязгааргүй ашигладаг мини моби 34800 гэдэг багц байгаа. Энэ хүү багцлоо одоо ашиглаж байгаа дугаартайгаа болон шинэ дугаараа аваад орох боломжтой байгаа. За мөн маа дээр нээлттэйгээд удааг байгаа Samsung Galaxy S9, S9 Plus, S8, iPhone 8, iPhone X утаснууд маань шинээр ирсэн байгаа. За дээрэс нь Huawei Y5, Samsung Galaxy J3 гэдэг 17-ны шин загвар нь Samsung Galaxy J7 гэдэг 17-ны шин загваруудын утас ирсэн байгаа. Энэхүү утсыг маань Mobicom-ийн дугаартай хэрэглэгч 6 сарын турш сар болгон 9000-аас дээш хэрэглээсэн хэрэглэгчд маань хүүгүү лизингээр авах боломжтой байгаа. Mobicom хөвсгөл салбар энэ мэтчилэн шинээр зарлагдсан урамшуул үйлчилгээнийхээ талаарх мэдээллийг 7 хоног бүр иргэддээ хүргэх байгаа. Хэрэглэгч та бүхэн сонирхсон үйлчилгээ урамшууллын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг Mobicom хөвсгөл салбараас ирж авах боломжтой юм а. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. За бид энэ удаа аймгийн Khuvsgul аж ахуйн газрын дарга Баттулгаас шүлхийн өвчний талаарх мэдээллийг тодрууллаа. За мэдээллийн хөтөлбөртэй хамтаа үзэгчдтэй баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. За энэ удаа аймгийн Khuvsgul аж ахуйн газрын дарга Баттулгаас ер нь бол манай хөрс сэргэлдээ аймагуд бол малын гоц салтар шүлхийн өвчин гарсан байгаа. Тэгэхээр энэ тал дээр ер нь манай аймаг урьдчилан сэргийлэх тал дээр нь ер нь яаж анхаарч ажиллаж байна? Таны талаараас үзэгчдтэй дэлгэрэнгүй мэдээлэл хүргэхгүй. За 2018 он гарсаар бол одоо бас манай 13 аймгийн 41 суманд бол энэ малын гоц халдвар шүлгийн өвчин бол гарч бүртгэгдэж одоо тодорхой хэмжээний арга хэмжээ авч ажилласан байдаг. За манай хөрс зэрэгэлд Булган Арангаан аймагт бол малын гоц халдварт шүлгийн өвчин гарсантай холбогдуулж манай аймаг бол одоо нийтдээ бол нэг 5 одоо хариуцлагын хяналтын постыг бол ажилуулж 2 сарын 24-өөс хойш бол одоо нийтдээ 48 хоног ажиллауллаа. За энэ хугацаанд бол одоо нэг нийтдээ 6800 гаруй тээврийн хэрэгсэл 32000 гаруй хүн бол одоо бас энэ хариуцлагын нэвтрэх хяналтын постоор бол одоо дамжиж өнгөрч хариуцлагад хамрагдаж явсан байна. Тэгэхээр ер нь бол бид нар бас тодорхой хугацаанд бол одоо энэ хөлийн сумдууд тариалан их уулаар шаан тосон цэнгэл галт жаргалант гэж сумдуудтай бол хамтарч ажиллалаа. За гаднаас ирж байгаа бас оторт явсан өрхүүдээ хүлээж авлаа. Үзлэг шинжилгээнд мал сүргийг нь хамрууллаа, малын хэмжээ хяналтанд орууллаа гэд нэлээдгүй ажлыг бол зохион байгууллаа. Энэ бол одоо яа харахгүй энэ мэрэгжлийн байгууллагуудын хамтарсан хамтын хүч байсан төр захиргааны байгаа аймгийн онцгой комиссаас эхлээд сумын онцгой комисс, суманд ажиллаж байгаа мэрэгжилтнүүд, аймгийн онцгой комиссийн гишүүд, онцгой комиссийн албадуудын бол хамтын хүчин чармаалт байсан гэж бодож байгаа. Мөн дээрээс нь иргэд маань ч гэсэндээ ер нь бол тэр малынхаа шилжилт төлөвлөгөөн дээр анхаарч гаднаас мал авахгүй байх,
малын гаралтай бүтээгдэхүүн оруулж ирэхгүй байх чиглэл дээр бас тодорхой хэмжээнд бол одоо бас ажил зохион байгуулж энд бол үр дүн гарсан гэж бодож байгаа. Хариуцлага халдваргүйжүүлэлт хийхдээ бол бас 2 сарын 24 гэдэг бол хүнд нөхцөл байлаа. Өвлийн хүйтэн цастай ус нь хөлддөг хариуцлага хийхэд нэлээд хүндрэлтэй. Бид нар л өөрсдийн нөөц боломжоо ашиглаад зам дээр бол зорчих хэсгээр нь эсгий тавиад, дээр нь бодисоо тавиад, эсгийгээ чиглэж байгаа, дээр нь давс тавиад, хариуцлагын бодисоо тавиад, машиныхын дугуйг өнхрүүлээд, автоматсаа үүрээд, халуун ус хийгээд, хөлддөггүй одоо бас юм гадуур нь дулаалж материал хийгээд ингээд ер нь бол хүнд нөхцөлд манай мэрэгчлэнүүд холбогдох эмчнэр мэрэгчлэнүүд хүмүүс бол ажилласан бүх хүмүүстэй бол талархаж байгаа юм. Ер нь бол хүнд нөхцөлд бол одоо бас аймгийнхаа тийм ээ гоцалдар төвчнөөс 50 бус нутгаа хамгаалахад бол хоёргүй сэтгэлээр ажилласан хүмүүс бол байгаа. Мөн энэ дээр бол одоо тэр нэг удаагийн хувцас хэрэгсэл бол нилээдгүй бас тодорхой хэмжээнд бас нөөц боломжоор бол бид нар гаргалаа. Мөн одоо бас тэр хариуцлагын бодисыг гаргалаа. Аймгийн онцгой комиссоос ч гэсэндээ тодорхой хэмжээний хөрөнгийг бол шийдвэрлээ. За аймгийн онцгой комиссоос бол нэг аймгаас бол нэг 25 сая төгрөгийг бол шийдэж өгсөн. Энд бол тэр хүмүүст одоо ажилласан хугацааны томилолт сүүлд нь бол одоо бас тодорхой хэмжээнд бид нар хоолн дээр нь нэмэр хандив болгож одоо хоол хүнсний зүйлийн авж өглөө, томилтыг нь өглөө, шатхууныг нь өглөө, хариуцлагын бодисоо худалдаж авлаа. За мөн дээрээс нь одоо бас аймгаас мөн гаргахаас гадна мэрэгжлийн байгууллага манайхаас бол одоо бас өөрсдийн аюулгүй нөөцөд байдаг. Нэг удаагийн хариуцлагын хувцас, хариуцлагын бодис, тэр ам зайлдаг хариуцлагын бодисууд гээд энэ бүх зүйлүүд дээр бол одоо бас 4 сая гаруй төгрөгийн зардлыг бол гаргалаа. Нийтдээ бол одоо аймгийн хэмжээгээр бол нэг 30 орчим сая төгрөгийг бол одоо бас энэ хүү хариуцлагын одоо бас хяналтын постын зүйлүүд бол зарцуулаад байгаа. Гисэн хэдийч бас анхааруулмаар нэг хэдэн зүйлүүд байгаад байна. Юу вэ гэвэл ер нь бол энэ гаднаас одоо хулгайн замаар мал амтай оруулж ирдэг тохиолдол бол одоо бас байгаад байна. Тэгэхээр бол энэ дээр бас хулгайн замаар мал амтай оруулж ирэх юм бол тодорхой хэмжээнд хуулийн хариуцлага бол хүлээлгэнэ. Дээрээс нь бол тэр малыг бол тодорхой цаг хугацаанд хариу цэрт байлгаж агаад буцаан зардал гаргаж буцаах болно. Тэгэхээр бол иргэдээс дахин зардал гарна. Тэгэхээр бол ер нь бол Хөвсгөл аймгийн бол гаднаас одоо малын гаралтай бүтээгдэхүүн оруулж ирэх бол хориотой байгаа шүү. Хэрвээ одоо энэхүү хууль журмаа зөрчих юм бол тодорхой хэмжээнд хуулийн хариуцлага хүлээнэ. Иргэддээ бол энэ мэдээллийг сонсоогүй хүмүүс нь одоо сонссон хүмүүс нь сонсоогүйдээ дамжуул нэгэндээ энэхүү мэдээллийг дамжихгүй бол төрөнгөөрөө тийм ээ бас одоо эрсдэл орох гэдгийг бол анхааруулж хэлмээр байгаа юм. Тэгээ хүн болгон л одоо бас нөрсөн сэргийлэх арга хэмжээнд дээр бол хамтарч ажиллах бол зөвхөн мэрэгжлийн байгууллагууд төр захиргааны байгууллагууд энэ дээр ажиллаад бол дангаараа бол амжилтанд хүрэхгүй гэдгийг дахин хэлье. 5 пост ажиллаж байгаа гэсэн ямар хаана 5 пост ажиллаж байгаа? За Тариалан сумын Намнангийн ар булгантай хэл залгаа газар Намнангийн ар дээр нэг пост байна. За их уул сумын Дөрөв хангийн нүрийн гүүр гэдэг их уул сумын урдлын Сэлэнгийн голын гүүрэн дээр байна. За дараагийнх нь Аршаант сумын урдталд бол тохойн дөрөлж гээд Аршаант сумын урд хилийн цэстэр бол нэг байна. За Сэлэнгийн голын дээд гүүрэн дээр буюу Сацын булангийн гүүрэн дээр Тосон зөнгөлийн урдталд нэг пост байна. За Жаргалант сумын Оройхын даваан дээр нэг бол пост байгаа. За Солонготын даваан дээр бол Завхан аймгаас бол пост гараад явж байгаа. За Галт сум бол одоо бас цаашаа бол тодорхой хэмжээнд байнгын бас явуулын эргүүл постыг бол ажиллуулад ингээд явж байгаа. Бас энэ хугацаанд ер нь яг манай аймагт гарсан тийм зөрчлүүд бас байна уу тэр талаар та? За энэ ямар зөрчил байна вэ гэвэл за нэгдүгээр асуудал нь булганы одоо тэр 20 цэрийн дэглэмд байсан бүс нутгаас бол одоо 2 хүн бол одоо явж манай аймагт орж ирсэн байдаг. Тэрийг бол одоо Булган аймгаас мэдээлэл өгснээ дагуу бид нэр тэрийг одоо хууль хяналтын байгууллагад олоод тэр гэр орон сууж ирсэн тээврийн хэрэгслийг хариуцгалд хамруулад өөрсдийг нь бол одоо ховц сундрыг хариуцгалд хамруулад дээрээс нь бол тэр хүмүүст бол одоо хуулийн хүрээнд бол хариуцлага тооцсон байдаг. Хууль хяналтын байгууллагууд бол мөн Тариалан сумын 3 иргэн одоо Сэлэнгийн аймгаас хүн авах ажлаар Булган аймгийн постн дээр бол ямар ч бичиг баримт байхгүй тээврийн хэрэгсэлтэйгээр бол одоо Булган аймгийн постн дээр очиод за ингээд авцамаараа яваарай гэдэг зөвлөмжийн дагуу яваагүй хулгайн замаар яваад Эрдэнэтээр дамжаад Сэлэнгийн аймгийн санд ороод тэндээс одоо бас нэг хүн аваад буцаж бол одоо Булган дээрж хариуцлага тооцоолаад хууль хяналтын байгууллагаар хариуцлага тооцоолаад бас нэлээдгүй зарлж хэрэгдэл учирсан байдаг. Энэ бол эргээд тэр хүмүүсийг хариуцлагад хамруулад ховц сундрыг нь бид нар бол бас хариуцлагад хамруулад өөрсдийг нь бол одоо бас ингээд ховц сундрын солиод бол оруулсан байдаг тээврийн хэрэгслийг нь хариуцгаад за мөн одоо бас хулгайн замаар
ноолоор тээвэрлж орж ирсэн нөхөр дээр бол одоо бас ингээ хариуцлага тооцсон хууль хяналтын байгууллага. Тэгэхээр иймэрхүү зөрчлүүдийг бол одоо бас дахин давтахгүй байх чиглэлээр бол одоо бас манай иргэд анхаараасаа л гэж бодож байгаа. За мөн одоо бас энэ Аранга аймгийн нутгаар, Булган аймгийн нутгаар урд замаар дамжаад бол одоо бас энэ Улаанбаатар хотын Багнуур дүүргээс бол одоо адуу атсан хүн бол одоо манай аймагт ирсэн бай, ар болгот ирсэн байдаг. За энэ нөхдүүднэр бол одоо бас тодорхой хэмжээнд бид нар хязгаарлалтын дэглэмд тэрхүү малыг нь байлгаж байгаад тэгээд буцаах арга хэмжээг бол авах гэж байгаа. Тэгэхээр энэ бол яах вэ гэхээр хариуцлага тооцоолны нүн зарлж хэрэгдлэл тэндээс адуу мал авчирлаа. Буцаагаа зарлж хэрэгдлэл тэрийг буцаана. Ер нь бол хооштой малчид иргэдээ хэлээд ийм хулгайн замаар явж ирж байгаа тийм голомттой өвчтөй хязгаарлалтын дэглэм тогтоосон бүс нутгоор дамжуулж мал амтан малын гаралтай бүтээгдэхүүн тээвэрлж ирж байгаа юмнуудыг бол одоо арга хэмжээг нь авнаа дорно. Тэгэхээр энэ дээр бол одоо бас анхаарал болгоомжтой байж одоо мэдээгүй хүмүүстэй улам цааш нь дамжуулаарай сонссон нэг нь гэдгийг л дахин хэлмээр байна. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчдтэй баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 7038 8441 дугаарыг утсан давах болно. Оройг ая тухтай сайхан өнгөрүүлээрэй баяртай.